хотын насан туршийн бүх оршин суугчдыг 5 дугаар сарын эхний 10 хоногт вакцин жуулчд усах хараа засгийн газраас төлөвлөж байна. Ерөнхий сайд өнөөдөр дархлаажуулалтын эцгийн ажилтай танилцж иргэдийн вакцинд идэвхтэй хамрагдахыг уриа аллаа. Дархлаажуулалт хэвийн үргэлжилж байгааг эмч мэрэгчлэтнүүд энэ үеэр танилцууллаа. Өчигдрийн 19 цагийн байдлаар улсын хэмжээнд 744,000 иргэн вакцины нэгдүгээр томдоо хамрагджээ. Энэ нь зорилт бүлгийн 37% эзлэж байна. Харин 262,000 иргэн 2 дугаар томдоо хамрагдаад байна. Засгийн газраас нийслэлийн насан турсан иргэд буюу зорилтд бүлгийг гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын хугацаанд вакцины 1-р томд бүрэн хамруулж дуусах үүргийг улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комисст өгөөд байна. 27 цаг үе мөн удирдлын чанартай бизнес эрхэлдэг одоо Монгол улсын хувьд л бид нар вакцины жуулталтаа хийгээд хөл хориогоо чангатгаад тархалтаа хумаад ингээд авах бол одоо ийм л том зорилго руу явж байгаа. Энэ сонголтгүй юм одоо гарт руу явж байгаа гэдэг манай ард иргэд манаас ойлгож байгаа хаа гэхдээ бол ихтгэлтэй байна. Тэгээд орон дээр бас вакцины жуулталтанда илүү идэвхтэй хамрагдараа. Эрүүл мэндийн салбарынхан маань одоо бусад үйлчлэгээрүүгээ татгатан орох, зарим нь орон нутгаар гарах ёстой. Тийм учраас нэг хитэн цэгүүд үлдээд бусад цэгүүд одоо багасна гэсэн үг гарганаас. Тийм учраас энэ хугацаанд та бүхэн маань одоо нийслэлчүүд маань вакцины жуулталтанда одоо идэвхтэй зайгаа бариад халдвар хамгаалахад тэглэмээ захиад ирж хамрагдах нь иргэн таны бас журам дүүрэг юм шүү гэдэг отоос ерхий сайд явд сануулхын зүйтэй байхаа гэж бодож байна. Засгийн газрын зүгээс дархлаажуулалтыг ачаалал хүндрэл үүсэхгүй байдлаар зохион байгуулахыг улсын болон нийслэлийн онцгой комисс таалгалаа. Мөн иргэдийг дархлаажуулах үед халдвар хамгааллын дэгдлийг мөрдөж, ариутгал халдваргүйжүүлэлтийг тогтмол хийж байхыг анхааруулсан байна. 1-р тунгаас гадна 2-р тунда хамрагдах иргэдийг мөн хуваарийн дагуу давхар дархлаажуулах юм байна. Өдөртөө дундчаараа